өсөж ийнү гэхээр үндсэн хуулийн зөрчилтэй асуудлыг бид хөндөж эхлэхээр болчихлоо. Тэгээ ер нь хууль санаачлагч хуулийн төсөл өргөхдөө үндсэн хуулийн зөрчилтөө өргөсөн. Үндсэн хууль дээр бол 29-ийн 1-д байж байгаа шүү дээ засгийн газрын гишүүний хийж болно гэж. Гэтэл одоо яг хууль санаачлалын төслөөр явъя гэхээр зөвхөн ерөнхий сайдыг л завсарч болно гэдэг юм яваад үндсэн хууль дээр зөрчилт үүсэж байгаа юм. Тэгэхээр би ер нь хожигдорч гишүүн таны хэлээд байгаа нэг зүйлтэй би санал нийлэхгүй байна. Бид бол үндсэн хуулийн зөрчлийг улсын их хурлаар үйлдвэрлэж байна. Тэрийг цэцэл одоо засчих ёстой гэсэн байдлаар их хурлаар хандах хэрэгсүү. Бидний дэгийн тухай хууль дээр байж байгаа шүү дээ. Үндсэн хуулийн болоод бусад хуультай зөрчилтэй хуулийн төсөлд орж ирсэн бол байнгын хороо хувь санаачлаад өөрчлөх ёстой. Өөрчлөх ёстой. Гэтэл одоо ингээд таны сандыг чи хураалгад эхэлгээд үндсэн хуулийн зөрчил үүсгээд эхэлчих. Бид нар одоо зөвхөн ерөнхий сайд засгийн ерөнхий сайдыг л бол улсын хурлын гишүүн одоо хавсарч болно гэдэг. Гэтэл цаана чи үндсэн хууль дээр засгийн газрын гишүүн хавсарч болно гэдэг ингээд үлдчих. Тэгэхээр бид нар чичит энэ ажлыг хариуцулдаггүй ш их хурл нь хууль зөрчиж байгаа гэдэг өнгөрөөд байж болохгүй. Дэгийнхээ хуулийн дагуу л явъя. Дэгийн хууль дээр байж гэнэ. Хуулиудын зөрчилтөө байвал байнгын хороо хууль санаачлаа засчихъя гэж. Тэгэхээр би бол зөвхөн чич үндсэн хуулийн алдаа хянан их хурл бол алдаа гаргаж болно гэж ингэж бол ойлгохгүй. Бид ч гэлээ гэсэн ухаараад шат шатандаа бол энийг засчих ёстой гэж би ингэж ойлгоод байна. Тэгээд таны хүндэд байгаа энэ асуудал чинь бол бас тэр хууль санаачлалын төсөл дээр 16 он гэж байгаад байгаа юм шүү. Тэгээд дахиад ингээ 16 он гэж санал гаргаад байгаа нь ер нь бас ямар ач холбогдолтой юм бэ? Би бол одоо хэрвээ 3-1 гэдэг юм уу 50% нь давхар дээлтэй явна гэх юм бол бид нар угаасаа тэр ард түмний хүсэлт байгаа зүйлийг хийж чадахгүй болчиход байна шүү дээ. Давхар дээлтэй бүрэн тайлж чадахгүй болчиход байна шүү дээ. Хэрвээ одоо ингээд нэг хэсэг гишүүн засгийн газрын гишүүн улсын хурлын гишүүн байдаг бол яамдын тоон нэмэгдээл нөгөө давхар дээл өмсдөхүний тоон нэмэгдээл бидний чинь амьдрал нэг юм л байгаа шүү дээ. Хямралтай байна, хүнд байна, улс төрийн нөхцөл байдал эмзэг үйдэй байна, дээл өмснө гэл ингээд ичихгүй сууж авах болш шүү дээ бид чинь бол. Тийм учраас энийг нэг мөр шийдээд үндсэн хуулийнхаа зөрчлийг арилгаад ингээд явбал яасан юм бэ? Одоо шил улс хурал дарагч бол энэ чиглэлгүй л энийг өөрчлөх ёстой гэдэг байнгын орол нь буцаагаад. Ягагт энэ ихний санал татагдсанаар бол үндсэн хуулийн зөрчил үүсэж байна. Энийг байнгын хоронд дахиж хилцгээд буцаах ёстой. А тэрнээс ш үндсэн хуулийн зөрчилтэй асуудлаар бид санал хураана гэдэг бол одоо хууль зөрчиж эхэлж байгаа юм. Нэгдэр байгаа шүү дээ бид үндсэн хуулийн зөрчилтэй асуудал болон бусад хуулийн зөрчилтэй асуудлыг засаж явах хэрэгтэй гэж. Зөвхөн чичинэг бол хариуцах хэрэгтэй. Тэгэхээр энэ тав дээр та ямар байр суурьтай байна вэ? Амчуудар шаарууллаа. За баярлалаа. Миний оруулж байгаа санал бол үндсэн хуулийн нэг зөрчлийг л арилгах гэсэн юм. Болцшгүй зөрчлийг. Юу гэхдээ зэрэг 7 сарын 1-нд ямар нэгэн давхцгүй үйлсэн зүйлийн үүднээ сонгуулийн хуулиар зөвшөөрөгдсөн. Сонгуул болж амжаагүй байж идэг. Энэ хууль хөшин төгөлдөр болчдөг. Тэгэх юм бол засгийн газар шууд одоо хөшин төгөлдөр шууд засгийн газар огсорчиж байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол хууль гараад хуулийн мөрдөн засгийн газар огсорч болохгүй. Энэ бол үндсэн хуулийн шууд зөрчил. Ягагт үндсэн хуулиар засгийн газрыг яаж огсруулдаг тухай дэгэл үндсэн хуулийн дэглэмийн тогтоочихсон. Энэ бол тэр дэглэм багтдаггүй зүйл. Тэгэхээр зэрэг ганцхан энэ зөрчлөөс нь л урьдчилан сэргийлсэн юм. Тэгэхгүй тэг юм бол одоо яг энэ хуулийн үр дагавруулаад 7 сарын 1-нд засгийн газар огцроо сонгуулийн чолоогүй байж яадаг. Энэ хууль хөшин төгөлдөр болцдог. Засгийн газар нь огцорчдог. Бүр нэг ийм болно тий. Тиймээс би болцгоо бүр гарцаагүй сонгуул үндсэн хуулийн зөрчлөөс урьдчилан сэргийлэх арга хэмжээгээ бол энэ хуулийг тэр их хурл шинэ их хурл хөшин төгөлдөр бүрэн эхэлснээс гэж хийж байгаа нь тэр. А өөр үндсэн хуулийн зөрчлийн тухайн асуудал дээр бол гишүүд өөр өөрсдийнхээ итгэл үнэмшлээр хандлалтаа бид нар цэцрүү аваач. Уул нь бол одоо яг сая хинэн санал гаргав. Ийм асуудлуудыг одоо ямар нэг хуулиар зөрчихгүйгээр дэглэмгүйл ардын нам завсрал гаваад юм уу? Ер нь үндсэн хуулийн зөрчилтэй юм биш байгаа инженер гэдэг асуудлаа ярил ярьж болоод болно. А зөвөр өөр нэг хуулиар байгаа. Үнэхээр улсын хурлын гишүүн санал өгөхгүй байх. Энэ хурлыг гарах баг ганцхан болцол байгаа шүү. Хэрэв улсын
байна гэж шүү. Санал хураахч байгаа асуудал нь үндсэн хуулийг зөрчиж гэнэ гэж үзэж байгаа бол тийм шалтгаанаар энийг үндсэн хууль зөрчиж гэнэ гэж үзэж байгаа учраас би энд энд санал өгөх боломжгүй гэж хуралдааныг орхих ганцхан боломж байгаа шүү. Бус нь зөвхөн завсрал авдаг. Учиртай байгаас. Тэ. Санал өгөхгүй ганцхан зүйл бол ерөөсөө л юм. Тэрнээс санал бол бус үйдэн чи саналаа заавал өгчээ. Та нар их ард түмнээс авсан мандат ард түмэн миний төлөө чи санал өгчээ гэсэн юмнаас санал өгөхгүйгээр татгалзах юм уу? Чи өгж болохгүй гэд нёгийг санал өгөхгүй хөөжөлдөг юм байдгуумаа гэж хэлээд байгаа байхгүй. Тэгээд үнэхээр үнсөөл зөрчиж гэнэ гэж үзэж байгаа бол уучлаарай би үнсөөл зөрчиж гэнэ гэж байгаа учраас энэ хуйланд санал өгөхгүйгээр би гарлаа гэх тийм одоо боломж бол их хурлын гүшүүд байгаа л да. Таас руу шүү татруулаа. Нэг их асуулт гожигдлоо гүшүүнээ. Энд чи 16 он гэдэг чинь хувь санаачлах дээр байгаа юм биш үү? Та яагаад дахиж санаачилсан бэ гэж. Хоёрт ер нь бол таны хэлж байгаа гарч байна. Бид үнсэн хуулийг зөрчихгүй гэвэл санал хураалтанд оролцохгүй байх. А өөр нэг гарч нь улсын хурлын дарга угаасаа бас эрхтэй. Ийм хууль зөрчсөн асуудлыг байнгын хооронд нь чиглэж нөгөө буцаах хэрэгтэй. Тэр ийм хоёр гарч байна. За би ямар ч гэсэн зүгээр ихтгэл үнэмшлэрээ бол үнсэн хууль зөрчиж байгааг гэж учраас уриалаад энэ үнсэн хууль зөрчсөн асуудлаа бол санал хураалтанд оролцохгүй гэдээ би өөрөө шийдвэр татгалцлаа. Та бүхэн бас энийг анхаараач. Тэгээ энийг эргэж ярьцгаая. Нэг мөсөн давхар дэл өмсгөө болий. Тэр үнсэн хуулийнхаа залтыг аваач. Тэрнээс биш би одоо нэг чигүүргийн сайд болчих ч юм билүү гэсэн байдлаар энэ асуудал хандхаа болио. Ерхий чигүүргийн сайд нь үлдэнэ гинүү 50% нь үлдэнэ болий. Үнсэн хуулийнхаа өөрчлөлтийг хийгээд нэг мөсөн ерхий сайд нь л одоо хийдэг, а бус нь горьддаггүй ийм байдлаар байх энэ өөрчлөлтөө хий. Тэр бол гонч өдр гүшүүний тайлбарснаар чөлөөтэй байгаа. Давасрын гүшүү гарахын чөлөөтэй. Нэгч